За эхлээд Монгол Улсын Ерөнхийлөгч Элбегдорж Баян зүрх дүүргийн 6 дугаар хорооны иргэн Дарам Ринчингатай уулзлаа. Тэрээр хог хаягдлын асуудлыг зохистой шийдвэрлэх талаар 20 гаруй жил анхаарал хандуулсаар ирсэн бөгөөд хог ангилах, экологийг хамгаалах шин систем бий болох боломжтой, хүн байгалийн хүн холбоог тэнцвэртэй хадгалах санаачлага бүхий төслөө танилцууллаа. Ерөнхий боловсролын одоо юм бүх шидний ангиудад тохирсон одоо энэ үндэсний одоо баялгаа, хайрлах энэ үндэсний хог хаягдлыг гэхгүйгээр энэ хоёр дахь түүхэд бид ярьдаг тийм. Энэ бол баялаг мөн гэдэг өөр ийм одоо програм зүйл суулгаж өгөх юм бол хүүхэд одоо багасаа өсөх наснаасаа тэр хогийг ялгаа тэмтэй харьцаа сурцгалтай. Монголчны өөрөө цэвэр сайхан орчин баймаар шүү дээ. Энд энд явж байгаа одоо хөдөө явж байгаа нэг гэл гаруу тэгэл машинараа очиад хог асгацсан жалга дов тэгэл ерөөсөө хоггүй газар гэж одоо ерөөсөө алга болж. Тэгээд энэ хогн дотроо ингээд үнэхээр тэрнийг эргүүлээд баялаг болгож болох юма гэдэг таний наад санаа их сайн байна. За дараа нь ардын жүжигчин Дамчин Агсны гэргийн огнёготой уулзсан юм. Дамчин Агсны амьд сэрүүн байхдаа ерөнхийлөгчд бэлгэлэхээр зэхэж ирсэн мөнгө аягыг огнёгоо Монгол Улсын ерөнхийлөгчд гардуулагч Дамчин Гонхан гүйтгэж биелүүлээгүй тэр хүслийг нь биелүүлэх хэмээн өгүүлсэн юм а. За дараа нь хаан уул дүүргийн 19 дугаар хорооны иргэн Даштаваага 2011 оны 12 дугаар сарын 29-ний өдөр тохиох үндсэн иргэжлөөний хувьсгалын 100 жилийн яг тохиолдуулан тусгаар тогтнолын цамхаг босгох төсөл боловсруулснаа Монгол Улсын ерөнхийлөгчд танилцууллаа. Энэ цамхаг бол Монголын ард түмний одоо тусгаар тогтнол шүтэн бишрэхэд сэтгэл төрүүлсэн бахар бол болсон ийм одоо байгууллага байх ёстой гэж одоо бодож байна. Өмнөх ерөнхийлөгчийн зарилгаар байгуулагдсан шүү дээ. Зарилга гарсан тэгээд ажлын хэсэг энэ чиглэл юм уу бид нэр судалж үзнэ. Тэгээд ер нь цаашаа одоо ажлын хэсэг гаргана айгүй бол зураг эскизийн уралдаан зарлагдан тэгээд таны санаа бол нэг санаа болж орж ирэх байхал гэж найдаж штэ. Тиймэрхүү маягаар л яригдах штэл болоо да тийм ээ. За дээрх уулздуудын үеэр гарсан иргэдийн ажил хэрэгч санал санаачлагыг Монгол Улсын ерөнхийлөгч дэмжиж байгаагаа илэрхийлж холбогдох зөвлөхүүдтэйгээ дээрх иргэдийг уулзуулан зарим төсөл хөтөлбөрүүдээр цаашид хамтран ажиллах боломжтойгоо илэрхийлсэн юм аа.